Санаа өнөөдөр та бүхэндээ гэрийн нөхцөлд булганы булчин хэрхэн чангалах вэ? Мөн булганы авгаа махыг багасгах, булганы тойрогоор багасгах дасгалыг зааж өгнө. Энэ дасгал маань ердөө гэрийн нөхцөлд хийх боломжтой маш энгийн 4 дасгал байгаа. Энэ 4 дасгалыг та тогтмол өдөр болгон хийснээр булганы тойрог ер нь бол 3-7 хоног хийгээд үзэхэд илт мэдэгдэхүйц багасаад эхэлдэг байгаа. За тэгээд энэ дасгалыг та бүхэндээ зааж өгье. За нэгдүгээр дасгал дээр гараа алдал зогсоод гараа солбдог дасгал байгаа. Энэ дасгалыг хийхдээ баруун гарыг зүүн гарын дээгүүр солбож 30 удаа, зүүн гарыг баруун гарын дээгүүр солбож 30 удаа хийснээр нэг сет болдог байгаа. Энэ дасгалыг хамгийн ихэнд хийх ёстой булчин халаах зарчмаар хийдэг. Гэхдээ энэ маш үр дүнтэй дасгал байгаа. За та бүхэндээ 2 дугаар дасгалыг харуулъя. 2 дугаар дасгал дээр залбирах юм шиг гараа хавсраад толгойнхаа араар доош нь буулгаад дээш нь татдаг. Доош нь буулгаад татна тий. Энэ дасгалыг хийн. За энэ дасгалыг хийхдээ булганы булчин маш сайн чагнаж өгч хийдэг байгаа. За доош нь буулгалаа, дээш нь татлаа. Доош нь буулгалаа, дээш нь татлаа. Ийм зарчмаар явна. Та бүхэндээ араас нь харуулъя. Араас бол ингэж харагдана. Доошоо буулаа, дээшээ татлаа. Доошоо буулаа, татлаа. Яг энэ зарчмаар нийтдээ 30 удаа хийн. 30 удаа хийхээр нэг сет болж өгдөг байгаа. За та бүхэндээ 3 дугаар дасгалыг харуулъя. 3 дугаар дасгал дээр гараа алдалж зогсоод гарын үзүүрээр тойрог хэлбэр үүсгдэг байгаа. За нар зөв тойрог үүсгээд 30 удаа эргүүлнэ. Нар буруу тийшээ тойрог үүсгээд 30 удаа эргүүлнэ. За энэ дасгалыг 30 удаа арагш нэргүүлснээр нэг дасгал болдог байгаа. Нэг сет болдог байгаа шүү. За одоо та бүхэндээ 4-р дасгалыг харуулъя. 4-р дасгал дээр залбирах юм шиг гарыг хавсраад гарыг биеийн чиглэлийн дагуу доош нь буулгаж өгнө. Ингэхдээ маш сайн чангалж өгөх хэрэгтэй. Булганы булчин чангалж өгнө. Шүдээ зууж байгаа чамаагүй чангалаа доош нь дарчих. За уртлаасаа яаж харагдах вэ гэвэл ингэж харагдана. Гараа хавсрлаа доошоо буулгалаа. Гараа хавсрлаа доошоо буулгалаа. За амжилт хүсье.